За сайн байцгаана уу? Брэнд дизайнер уу гэвэн. За миний хамгийн анхны Reborn төслийн маань хамгийн анхны влог маань ингээд эхэлж байна. За өнөөдөр бид нэр хайх гэж байна вэ гэхлээр бид нэр Clone Bro гэдэг компани руу очихоор явж байна. За мэдээж тэдний хол дуудлага хийсэн байгаа над руу. Байна. Сайн байна уу юм бэ? Байна уу яах вэ? Тийм байна. Өөр юм бэ? За би Clone Bro компаниас ярьж байна. Садад захирлын тохиолын та. Оо за. Таны захирлын шинэ гарах гэж бүтээгдэхүүний талаар товлсон цагтаа ирнэ үстэй гэж тавлаарай гэж асуулгаж байна. Оо за би яг одоо бүх юмаа бэлтгэсэн байж байна. Тэгээ хэдүүл яг цоолсон цагтаа танай компанид оролцох гэх үү? Ажлаа. За тэгээд дамжуулаад өгчих. За баярлалаа. За баярлалаа. Байна уу? Обэн. Юу яах юм бэ шүү? Камерын талаас бүх камерынхаа хэрэгслүүдийг авангуудаа ажилд орох нь шүү тахаа. Өнөөдөр камера эхэлж авчаад өглөө эрт очиж аваад 13 цагт нэг хоол идчихэд тэгээд 15 цагт клоун дээр зурагтай. Орой 19 цагт нөө дэлгүүрийн зургийг бас авах юм байна. Оо за алглаа. За ахын тэгвэл бүх ажлуудаа зохицуулаад бэлэн байж яа. Тэгээд товоосон цагтаа уулзъя тэхөө. Тэгээд цагтаагаас бүх юмнуудаа амжуулж зөвөрөн. Тэгээд орой та хүүхдээ бас Монгоноос авах болохоор цагаан яг байх хэрэгтэй байгаа. За баярлалаа. Ойлголоо. За бид нар яг хөө гэхээр бүтээгдэхүүн хөгжүүлэлтээр намайг өрсөн байгаа. Тэгэхээр яг Clone Bro компани үйлдвэрлэлөнд явж байна бид нар. За тэгээ зүгээр байх хоорондоо өөрийгөө товчхон танилцуулъя гэж бодлоо. Зам зур тийм ээ хамгийн зугаа байдлаар. За би Өмнө Говь аймагт төрсөн. За 14 хүүхэдтэй айлын хамгийн бага хүнээс төрсэн байгаа. Өмнө Говь аймагт 10 жилээ дүүргээд Өмнө Говь аймгийн 70 цагт суманд буюу төв дээр нь 10 жилийн дүүргээд 2002 онд Улаанбаатарт анх удаа орж ижлээ. За биднийг байдаг оюутан болоход чинь City такси явдаг байлаа. City түүцгэж байдаг байлаа. Гэх мэтлэнгээр цаг үе бол арай өөр байсан. За мэдээж маш олон залуучууд соёлын дээд сургуулийг зорж орж ирдэг байлаа тэр үед. Ундаа урлагийнхан байдаг байсан. Коридор орон дүүрэн дуучид, коридор орон дүүрэн бүжигчид ингэ явдаг. Коридор орон дүүрэн хөгжим анги гэдэг тийм амьдрал өрнөсөн сайхан сургуульд орсон. За мэдээж хөдөө орон нутгаас бүгдээрээ ихэнх нь бол хөдөө орон нутгаас орж ирсэн байдаг. За би бол Өмнө Говь аймагаас орсон. За манай ангид бол 3 хүн Улаанбаатарын хотын залуучууд сурж орж ирсэн. За тэгээд ихэнх нь хөдөөний учраас бид нар чинь соёлын шоконд анх удаа ороод баларч ялаа. За бидний гардаж авсан багш маань бол Цэндэ Өш гэж хүн байдаг. За Монгол улсын урлагийн гавьяа сэтгэлтэн хүн байгаа. За манай багш маань бидэрт бол яг дизайнер хүн ямар байх хэвээр гэдэг мэргэжлийн зүйл заахаас гадна хүн ямар байх хэвээр, ажлыг яаж хийх хэвээр гэх мэтлэнгээр маш олон зүйлийг бид нар зааж сургасан байдаг. Тэгээд багшийнхаа сургаалаар багшийнхаа зааж өгсөн бүх зүйлийг өнөөдөр ингэж биелүүлээд яг энэ мэргэжлэр тууштай ажиллаж байгаад бол өөрөө бахархдаг. За багш маань ч гэсэн надаар бахархаж байгаа хаа гэж бодож байна. За тийм багштай байсны ач тус нь бол нэлээд их байдаг. За ягаад гэхээр бүх зүйл дээр нь багшийн маань хэлжсэн зүйлүүд. За мэргэжлэлтэр болохоор яг гэхээр бид нар ширүүв зөхөөх, за уран зураг зурах, хар зураг зурах гэх мэтлэг мэргэжлийн хичээлүүдийг маш ихээр хийжсэн бол өнөөдөр бол алхам тутамдаа хэрэг болж явдаг. Тэгэхээр багштай баярлалаа гэж хэлсэн зүг бахаа гэж бодож байна. За тэгээд бид нар оюутан байхад бол маш хөвчлөлтэй зүйл их болно. За нөгөө яриадсан Улаанбаатарын гэдэг дотор ч болохоор манай найз Баярхуу гэж залуу байдаг байсан. За тэр бол нэлээд пэдгэр нэгдүгээр курст бол нэлээд пэдгэр. Ягаад Улаанбаатарын 10 дахь хурлын Атман гэдэг утгаараа. За тэгээд нэг хичээл болоо би сонирхолтой инээдтэй хөгжилтэй зүйл ярих гэдэг. Хичээл болоо бид нар хамгийн анх нэг мэдээллийн хичээл гэж ордог байсан. Бид нар чинь анх удаа л компьютер баг харж байгаа хөдөөний хүүхдүүд. Гэхдээ би бол Өмнө Говьтор бас 2-3 компьютер дээр ажиллаад үзсэн байсан. За тэгээд мэдээллийн хичээл ороод бид нар хичээлээ дуусгаал байсан. Багш болохоор ингээл компьютер дээр яаж компьютер асаах уу, яаж унтраах уу гэж анханаас нь зааж байгаа шүү дээ. Тэгсэн чинь манай Баярхуу яадаг гэхээр шууд за бүгдээрээ хичээл дуслаа, компьютер унтраагаараа гэсэн чинь авшир болохоор шууд хичээлийн залгуур ингээд татчихсан байхгүй. Тэгэхээр тиймэрхүү нөхдүүд орж ирсэн байсан. Өнөөдөр бүгдээрээ ажил төрлөө хийгээд амжилттай сайхан ажиллаж байгаа. Ангийнхандаа ч гэсэн энэ дашрын тус бүдээнд минь төргий маш олон жил уулзсан ангийнхантай. Гэх мэтлэнгээр ийм хөдөөний гэдэг юм уу тийм харанхуй анх удаага компьютер авч ирсэн хүмүүс өнөөдөр ингээд өдөө зэрэгтэй явж байгаа гэдэг бол за манай улс ор бас тухайн хэмжээгээр хөгжиж байгаагийн хэрэг. За бид нар ч гэсэн бас хийж байгаа ажилдаа татж байгаагийн бас нэг үр дүн өнөөдөр харагдаж байгаа болоо гэж бодож байна. За ингээд хэдүүлээ Clone Bro компани хамт олон дээр очиж үйлдвэртэй танилцъя. За мөн технологичтой танилцъя. За тэгээд захиралтыг бол би
ичж таньдаг байсан учраас өнөөдөр очиж ойр тулцааг учраас өнөөдөр очиж жаа халуун яриа өрнүүлэнгээ хэдүүлээ влог оргичлуулъя. За ингээд миний санаачилж байгаа Reborn төслийн маань Reborn влог маань анхны дугаараа үүгээр эхэлж байна. За бүгдээрээ маш гоё аялал үргэлжлүүлье гэж хэлмээр байна. За бид нар өнөөдөр Colombro компани үйлдвэр дээр ирээд байна. За өнөөдрийн манай хамгийн анхны дугаар дээр болохоор Colombro компани захирал сод бэлэгтэй өнөөдөр тавхан танилцуулах гэж байна. За Colombro компани маань Хонхор гэдэг газар үйлдвэр байгуулсан. За Монголдоо бол хамгийн анхны амттан үйлдвэрлэдэг компани гэдгээр бол хүмүүс нэлээдгүй мэддэг болсон гэж бодож байна. За урд нь болохоор би энэ компанитай болохоор Plus гэдэг бүтээгдэхүүнээр хамтарч ажиллаж байсан. За мөн танилцуулга нь бас хийжсэн удаатай. Тэгэхээр Содоо маань наттай холбогдоод шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэлт хийх гэж байна гэдэг дуудлага ирсэн учраас би өнөөдөр анхныхаа уулзалтыг Содоотойгоо хийхээр ирсэн байна. За тэгээд Содоо өөрийгөө болоод үйлдвэрээ товчхон танилцуулж гэж хүсмээр байна. Сайн байцгаана уу. Манай үйлдвэр 2013 оноос хойш 9 жилийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Илүү амттны салбар руу манайх чиглээд Монголын анхны амттны үйлдвэр гэдэг тодтолтойгоор үйлдвэрлэл үйл ажиллагаагаа явуулж байгаа энэ компани байна. Нэр төрөл бүтээгдэхүүний хувьд болохоор маш олон төрөл байгаа тийм ээ. Бүтээгдэхүүний хувьд яг одоо тогтвортой үйлдвэрлэж байгаа 10 гаруй нэр төрлийн амттан чихэр шоколад бичээнүүд байгаа. Хэрэглэгчний мэддэг болсон бүтээгдэхүүн гэх юм бол одоо юу байгаа тийм үү? Банка байгаа тийм. Банка, Тинука гэдэг бүтээгдэхүүнүүд байдаг. За ер нь бол би танай компани бүтээгдэхүүнийг бол надад бэлгээр иржсэн. Тэгээд маш их баярлсан, маш гоё амттай. За тэгээ сайхан бүтээгдэхүүнд үйлдвэрлэхэд бас хэрэглэгч үзэгчдийн тус баярлах шүү гэдэг хэлчихье. За тэгээ намайг өрөх болсон шалтгаан. За тэгээ үйлдвэрийнхаа хүчин чадлын талаар товчхон ярьж. Манай үйлдвэр 1000 м квадратын үйлдвэрийн хүнсний зориулттай баригдаад яг зориултынхаа дагуу тасралтгүй үйл ажиллагаагаа явуулаад одоо өдөрт хамгийн дээдл нь 5-аас дээш тонны чихэр шоколад үйлдвэрлэх хүчин чадалтай үйл ажиллагаа явуулж байгаа. Хэдэн ажилтан байна? Ирээдүйд юу зориод байна компани? Эрүүл тал руугаа яваад нөө ямар зорилго тавьж ажиллаж байна? Өнгөрсөн жилүүдэд бид нэр ихэвчлэн хүүхдүүдийг чиглэж ажиллаж үйл ажиллагаа явуулсан. Одоо буюу ирээдүйд бид нэр илүү эрүүл мэнд залуучуудыг чиглэж үйл ажиллагаагаа явуулахаар төлөвлөж ажиллаж байна. Яагаад тэгэхээр сүүлийн 3 жил ер нь дэлхийд татнал хэрэглэгчид илүү эрүүл мэндийг голлож хэрэглэгчид худалдаа авалтыг хийдэг гэсэн цаг байна. Амттан дээр ялангуяа эрүүл бүтээгдэхүүнийг сонгодог болсон тийм ээ. Чихэр ягуулмаш багтай. Эрүүл мовиос ч гэдэг юм, овиос ч гэдэг юм уу тэ бүтээгдэхүүн сонгодог болсон гэж би ойлгоод байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр яг тэр бүтээгдэхүүн дээр болохоор танай сүүлийн дээр гарсан Plus гэдэг бүтээгдэхүүн дээр би хамтарч ажиллаж байхдаа бол эрүүл бүтээгдэхүүн ер нь хүний бид ямар сайн бэ гэдэг талаас нь маш өргөн ойлголттой болсон. За тэр өргөн ойлголттой болсноор би яг хөөхлөөр идчихэж байгаа юм дээр анхаарч эхэлж байгаа байхгүй. Одоо жишээ нь би танай ингээд яг Plus бүтээгдэхүүнийг гарч хахад Movios гэдэг бүтээгдэхүүн судлаад Ovios гэдэг нь яг юу юм те Монголд бас Movios гэж байгаа те. Тэгэхээр Ovios нь яг юу Ovios-ны байдлаар бүтээгдэхүүн эцнэр яаж эрүүл байд юм бэ гэдгийг мэдснийхаа тулд бас одоо таваад гэрэлтээр масчаад шүү дээ. 90 байснаас 90 болчиход байгаа байхгүй 95 байснаас. Тэгэхээр ийм эрүүл бүтээгдэхүүн зорж ажиллаж байгаа юм байна. За тэгээд өнөөдөр болохоор өөр зорилгоор болсон тийм ээ. Ямар зорилгоор гэхээр шинээр гарах гэж байгаа бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр болчихж байгаа. Тэрнийхэн талаар товчхон бас нэг мэдээлэл надад өгөөч. Түрүүний хэлжсэн яг хоёулынхын саний ярьсан эрүүл мэндийг голлосон бүтээгдэхүүн гэдгээрээ дэлгэрүүлээд манайх ундаа буюу шингэн хүнс рүү орохоор төлөвлөж байна. Энийхэн дагуу тантай сав баглаа бодлын дизайн тухай уулзаж ярилцахаар өнөөдөр үйлдвэр дээрээ дуудлаа. Баярлалаа. За өнөөдөр хэдүүлээ Colombro компани захирал Содоотойгоо уулзаад байна. За бүгдээрээ одоо шинээр гарах гэж байгаа бүтээгдэхүүний талаар за бүтээгдэхүүний мэдээллийг
Хэдүүлээ технологичаас нь авдаг байлаа. Тийм, тэгүүлүүлээд үзэнгөө. За тэгэхээр шүү дээ тэгвэл. За технологичтой уулзаад та өөрийгөө төвшин хэлцүүлээч. Сайн намайг Уянга гэдэг би Global компани технологич ирүүл авч байна. Хэдэн жил ажиллаж байгаа та чинь компани? Би одоо энэ компанид ороод 2 дахь жилдээ ажиллаж байна. Оо зөв. За тэгэхээр танай компани бол шингэн үнс рүү орж байгаа юм байна. Шингэн үнс гэдэг маань бид нар уудаг зүйл гэж ойлгож байгаа тийм ээ. Тэгэхээр шингэн үнстэй бас хоёр байгаа тийм үү. Нэг нь болохоор алкогол гэдэг нь нөгөөх нь болохоор бид нар өдөржингөө хэрэглэдэг уудаг бүтээгдэхүүн байгаа. Тэр талаар ярих байлаа. Манай компани чанарын тогтолцоо ISO 9001-ийг 2021 оны 6 сард нэвтрүүлсэн. Түүнчлэн хамрах хүрээгээ бол хүнсний үйлдвэрлэл, чихэр шоколадын бүтээгдэхүүн, ундаа гэж авсан байгаа. Гадуур худалдаад гэж байгаа шингэн ус ялангуяа бид нар уудаг жуус нөхцөл маш өндөр сахартай тийм үү. Тэгэхээр сахарын хувьд ямар хөө байх юм бол хүний биед ер нь ууснаар ямар нөлөө үзүүлэх үү, эрүүл мэндийн талаас нь таныг тодорхой хэлбэр. Манай үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн бол огт сахар байхгүй, хийжүүлээгүй, түүнчлэн амин дэмээр баялаг, өөрийн гэсэн өвөрмөц амттай тийм хүүхэд залуучууд зориулсан бүтээгдэхүүн гаргаж байна. За бүтээгдэхүүн ер нь бол гарахтаа савлгаан болохоор ямар сегмент уу зорилцох зээл юу байх юм гэж тодорхойлдог тийм үү. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн яг ямар усууд зориулсан бүтээгдэхүүн гэж ойлгох үү миний хувьд. Өг бүтээгдэхүүнийг бол бүх төрлийн насны хүмүүс тэр тундаа хүүхэд залуучууд илүү хэрэглэх тохиромжтой. Ер нь бол бүх нийтээр л хэрэглэх тохиромжтой л да. Ягаад гэвэл энэ ундаа маань амны цангааг ер нь бүрэн тайлж чадах юм ундаа бид нар үйлдвэрлэж гаргах гэж байгаа юм. За ерөнхий мэдээлэл бол танаас авчлаа. Бүтээгдэхүүн ер нь ямар хөө байх вэ? Одоо хэдүүлээ ерөнхий зах зээлийн судлаад хэрэглэгч нартай буюу миний контент үзэж байгаа хүмүүст харуулна. За тэгээд би ерөнхий даалгавраа танаас бичиж авна. Тэгэхээр ингээд дараад уулз дээр очиж байна. За ерөнхийдөө мэдээлэлүүд авчлаа. Баярлалаа тийм ээ. Гоё мэдээлэл өгсөн. За би ерөнхийдөө ажлын төлөв тавьж оролцох гэдэг байхгүй. За эхнийх болохоор бид нэр бүтээгдэхүүний хөгжүүлэлтэн дээр яг өгөхлөөр нэр орж ирнэ. Тийм ээ нэрийг шийдсэн байдаг лээ тийм ээ. Тэгэхээр нэрнэр болохоор би 3 төрлийн бичвэр буюу барааны тэмдэглэлт гаргаж зохионо гэсэн үг. Тэгэхээр та нар харж байгаад барааны тэмдэглэлийг сонгоно гэсэн үг байхгүй. За савлгааны дизайн болохоор мөн адилхан 4 төрлийн савлгааны дизайн гарч ирнэ. За мэдээж алимтай өөрийн юу төлөө тийм ээ. Бүх бүтээгдэхүүнийх нь яг зориулалтын дотор нь орсон айлхын дагуу хийнэ гэсэн үг. За тэнгууд дараагийн ажил нь юу вэ гэхээр би тэр барааны тэмдэглэлт болчихлоо. Дараагийнх нь болохоор хээ гарч ирнэ. Одоо бидний Reborn гэдэг брендийн хээ ингээ фотосконд байгаатай адилхан. Савлгаан дээр болохоор хээнүүд байх шаардлага байхгүй. Бид нар промошн зөвхөн бүтээгдэхүүн хөгжүүлж байгаа биш. Тэр чинь задраад медиа болоо явахад ямар нэгэн байдлаар хүмүүс хараад болдог байх шаардлагатай. Тийм үү. Тэгэхэд бол бид нар өөрийн гэсэн хээтэй байх хэрэгтэй гэж бодож байгаа юм. Тэгэхээр бид нар хээгээ боловсруулна. За тэр хээ нь болохоор савлгаан дээр гарч ирээд за тэгээд савлгааны бүтээгдэхүүний барааны тэмдэгтээ нийлээд бүтээгдэхүүн болгоно гэж ойлгох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр би ийм 3 төрлийн ажлууд ингэж хийх юм байна. За савлгааны дизайн гаргана, барааны тэмдэгтээ гаргана, тэгээд хээнүүд бас гаргана гэсэн үг байхгүй. За энэ эдгээр ажлуудыг би болохоор юу гэж төлөвлөж байгаа гэхээр ажлын 10 хоногт гаргана гэсэн үг. Ажлын 10 хоног. Тэгэхээр та бүхний бүтээгдэхүүн гаргахад арай болоо байгаа учраас бид нар гэрээний даваа 10 хоногтой хийн. За тэгээд би болохоор барааны тэмдэгтээр 3 бүтээгдэхүүний барааны тэмдэгт тийм ээ. Савлгааны дизайн болохоор 4 гээд нийтдээ танай 7 дизайн үзүүлнэ гэсэн үг. За тэгэхээр энэ бүгдийг болохоор би танарт ажлын графикын даваа танд өгдөг шүү дээ. Метрийн шиг өгөөд тэнгуү тэр графикын даваа явуулна гэсэн үг байхгүй. За тэгэхээр ийм байна. За тэгээд бид нар гарсан байгаа савлгаанаас та нар болохоор нэгийг сонгож аваад 3 төрлийн өөр хээ, 4 төрлийн өөр савлгааны дизайн, 3 төрлийн барааны ус гаргана шүү дээ. Тэгэхээр би нийтдээ эдэн бүтээгдэхүүн гэхээр ажил хийх өгөхлөөрэ 10 төрлийн ажил танарт хийж өгнө гэсэн үг байхгүй. За тэгээд 3 төрлийн бүтээгдэхүүн хөгжүүлэх байна гэхээр чинь та нэснийг сонгож аваад нэгийг сонгож авах юм шүү дээ тийм ээ. За тэр гарсан та нарын таалагдсан байгаа бүтээгдэхүүн савлгаан дээр болохоор хэдүүл яах вэ гэхээр тэрнээс нэгийг сонгож аваад тэрийг дахин хөгжүүлнэ гэсэн үг байхгүй. За одоо бид нар бараг тэгэхээр жоох ингэчээ энэ өнгийн солиоч гэдэг юм тийм ээ. Урагшны бид нар савлгаагаа захиалах учраас хэвлэлтнийхээ өнгийг бас тодорхойлох шаардлагатай гэдэг. Дахиад нэг 2 өдөр болно л гэсэн үг. Тэгэхээр ажлын 12 өдөр болох нь шүү дээ тийм үү. За ийм байдлаар би гэрээгээ боловсруулсан байгаа. За тэгэхээр бид ийм 20-ын дараа ажиллана гэсэн үг байхгүй. Танахаас орсон найрлага өгч чинь. За ерөнхийдөө ийм жил явах юм. Тэгэхээр бидэрт 12 өдрийн хөтөлбөр байх нь.
төлөвлөгөө зохиох юм байна тийм ээ. Тэгэхээр 12 өдөртэй бүгдээрээ миний хувьд болохоор танарт бүх дизайн шийдлүүдээ гаргаж өгнө гэсэн үг. За тэгээд хэдүүлээ хоорондоо файлуудаа мэдээж бидний хоорондоо харьцдаг мэйлэр төлөө баруунаа дор группээр бүгдээрээ комментод үлдээ явуучих юм бол ажил хүртээ явна л гэж болох хэрэгтэй байхгүй. За ерөнхийдөө нэг иймэрхүү ажил байх юм байна. За гэрээгээ боловсруулсан тэгэхээр хоёулаа гэрээгээ тэнд асуух юм байна уу? Манай сабатлагч гол нь бас цаашлаад маркетингтэйгээ уялдах санаагаа алгаж өгөх үү тий. Тэгэхээр бид нар болохоор нөгөө савлгааны бид нар ингээ ахын ингээ харахад савлгааны дизайн хийгээд байгаа шүү дээ. Маркетинг болоод байгаа шүү тийм үстэй. Тэгэхээр бид нар нөгөө өрөө автыг холбогдуулаад, слогантай холбогдуулаад, хэрэгжилж байгаа асуудлынхаа зан төлөвтэй холбогдуулаад ямархуу маркетингаар бүтээгдэхүүнээ зах зээлд нэвтрүүлэх гэж бас дахиад бидний утга ажиллаж байгаа шүү дээ. Миний утга ажиллаж гэсэн үг шүү дээ. Тэгэхээр би төлөвлөгөөг бас гаргаад өгч юм. Дөнгөж тав гарч аваад болж байгаа гэх юм маркетинг тусгаад явах боломжтой байсан байна. Бидний гол нь танаас хүсэж байгаа онцлог болохоор яг л тэр шүү дээ. Цаг бодлоо маань маркетингтэйгээ уялдаж ирээдүйн 3 жилээ бодож хийх гээд байгаа шүү дээ. Тий, ер нь савлгааны дизайн хамгийн урт хугацаанд 5 жил ингээд өөрийнхөө зах зээлтэй байж байгаа байршлаа алдахгүй гэдэг чинь бас чухал байхгүй. Гол аюу баг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 5 жилийн дараа дахиад апдейт хийхдээ хэрэгсэгч нарын чинь зам төлөв өөр болж байгаа шүү дээ. Жил болсон өөр болж байгаа шүү дээ. Тэр нь ер нь холбогдох гэх юм технологи хөгжсөн, тэгээ сошиал амар хөгжсөн. Бидний хийж байгаа бүтээгдэхүүнийг барьж явах нь илүү кайфтай байх хэрэгтэй байхгүй юу? Орчин үеийн болж гэж юм л та. Бүтээгдэхүүн зөвхөн уухасаа гадна залуучууд гэдэг юм өөр асуудал болохоор бүтээгдэхүүнээ барьж яваад гангарах гэдэг юм ийм зүйл шилжиж байгаа учраас тэр 25 жилийг бид бие таах шаардлагатай болж гэж байсан байхгүй юу? Тэ? Тэр тэгж л ажиллана гэсэн үг байхгүй юу? Окей. За тэгээ би ажиллагааны төлөвлөгөөтэй нөр имэйлээр явуулъя. За тэнгуүтээ та одоо хоёулаа гэрээгээс сурах юм. Тэгээд ажиллаад үйл эхлэе. Тэ? За. За ингээд Clone Bro компанийнхантайгаа уулзаад ямар хөө төсөл яаж хийх гэж байгааг ерөнхийд нь ойлгочлоо. За мэдээж Калифорниа гэдэг жимсний хамттай цай хийх гэж байгаа юм эднийх. Тэгэхээр миний зүгээс бол ямар ажил дээр хандахтаа хийхдээ 5 зарчим 5 ажил болгож юм зүйлүүдийг хийдэг. За нэгдүгээрх нь яадаг вэ гэхээр мэдээж ажлынхаа төлөвлөгөө гэрээ батлагдсны дараа үзүүлдэг. Яагаад гэхээр тэр гэрээ маань миний яг өөрийн зохион байгуулалт, өөрийн менежмент учраас эхлээд эднэрт өгчих юм бол цаашаа олон компаниуд тэр компани санал өгж байгаа. Тэгэхээр миний бас нэг өгж байгаа саналыг дагуулад өөр газрууд бас санаа болов гэдэг үднэс тэгж явдаг. За хоёрдугаарх нь болохоор яадаг вэ гэхээр би мэдээж төлөвлөгөө өгсөн чинь ажил руугаа шууд орно. За тэр нь юу гэдэг вэ гэхээр мэдээллийн судалгаа буюу датан дээр ажилладаг байгаа. За дата бол одоо орчин үед бол маш чухал болсон. За би бол ялангуяа 10 жилийн өмнө бол онгодтой найддаг байсан бол одоо бол би датан дээр найддаг байсан. За дата маань хоёр багтж байгаа. За нэг нь болохоор импортын бараа бүтээгдэхүүний дата гэж байгаа тийм ээ. За бидний хийх гэж байгаа хөгжүүлэх гэж байгаа миний хийх гэж байгаа бараа бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр гадны импортын бараа яг ямар хөө байдлаар орж ирдэг юм бэ? Өрсөлдөгч нар нь юу юм бэ гэдгийг тодорхойлдог. Нэгдүгээрх нь, хоёрдугаарх нь Монголд ямар хэмжээгээр зарагддаг юм бэ гэдэг дата байдаг. За гуравдугаарх нь болохоор ямар бүтээгдэхүүнүүд ямар үнээр зарагдаад байна гэдэг датанууд маш чухал байдаг. Тэгэхээр би залуучуудаа хэлэхдээ онгодондоо найдах биш, харанхуугаар бүтээгдэхүүн хөгжүүлэх биш, датан дээр найдаарай гэж хэлдэг. За мэдээж 21-р зуун бол одоо яг энэ өнөөдөр амьдарч байгаа зуунд орол бид нар бүгдээрээ технологи болцсон байгаа учраас дата хамгийн чухал байдаг. За мэдээлэл боловсруулъя, бүтээгдэхүүн хөгжүүлье гэж бол та датаг л хамгийн чухал шаардлагатай гэж хэлдэг. За тэгэнгүүт дата маань хоёр багтж байгаа. За мэдээж би гадныхыг судалсан байгаа бол одоо Монголд борлуулагдж байгаа адилхан ижил төстэй үндэсний үйлдвэрлэгчдийн бас датаг суулгах шаардлагатай болдог. За тэр маань ямар хэрэгтэй вэ гэхээр бид нар өрсөлдөгчтэйгээ хажууд нь зэрэгж очих эсвэл тэдний сул тал дээр ажиллах ч гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр та бүхэн нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Манай үндэсний үйлдвэрч ялангуяа бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр бид нар датаагүй бол ямар ч амжилт олохгүй гэдгийг хэлмээс ойлгох хэрэгтэй. Тэр утгаараа би яг датанууд дээр ажилладаг байгаа гэж. За гурав дахь нь болохоор юу гэхээр өөрийн биеэрээ яваад гэрээ зурагдаад ажил хийсэн тохиолдолд өөрийн биеэр Улаанбаатар хотод байгаа бүх дэлгүүрүүд рүү очиж үздэг. За тэрэн дээр юу анхаарах хэрэгтэй вэ гэхээр бараа бүтээгдэхүүнүүдийг биетэй харахаас гадна за том дэлгүүрүүд ялангуяа том супермаркет, хайпермаркет гэсэн том дэлгүүрүүд яадаг вэ гэхээр хүмүүсийн урсгалыг тооцдог. За тэгээ мэдээж бүтээгдэхүүн маань хаана өрөвдөг гэдгийг бас харах хэрэгтэй. За жижиг дэлгүүрүүд ялангуяа Улаанбаатарт бол маш олон дэлгүүр байгаа шүү дээ.
8 нэр байгаа, 6 нэр байгаа. Тэгэхээр тэр болгон маань лангуунууд нь өөр байрлалтай, өөр жижигхэн зайтай байдаг. Тэгэхээр тэр зайнуудад бидний бараа бүтээгдэхүүн хаана өргөдөх юм бэ? Өргөснөөр яаж хүнд харагдах юм бэ? Орлуулалтанд яаж нөлөөлөх юм бэ гэдэг чинь дизайны хамгийн чухал асуудал байдаг учраас би дэлгүүрүүдээр явдаг байгаа. Тэгэхээр миний влогоор за эхний хоёр датаг бол та бүхэнд бол бид нар үзүүлэх нь болохоор байгууллагын нууцчаас би та бүхэнд харуулахгүй. За одоо 3 дахь буюу дэлгүүрүүдээр явах үйл ажиллагаа өнөөдөр ингээл влог дээр явна. За дөрөвдүгээрт brainstorm буюу тархины шуурга болно. Тархины шуурга дээр юу чухал байдг вэ гэхээр хоёр төрөл багтж байгаа. За нэгдүгээрх нь болохоор миний хийж байгаа бүтээгдэхүүн ирээдүйд ямар сегментээр хүрэх юм бэ? Сегментэд хүрснээрээ яаж нэвтрэх юм бэ зах зээл дээр тийм ээ? Медиа ажил нь ямар байх юм? Маркетингийн ажил нь ямар байх юм? За тэгээд дээр нь болохоор промошн ажил нь ямар байх юм бэ гэдэг төлөвлөгөө гаргадаг. Толгойдоо бодно гэсэн үг тийм ээ. Тэгэхээр маш олон зүйлийг бодсноор дизайнер хүмүүс болохоор ажлыг хийдэг байна. Сүүлийн үед би яагаад байгаа гэхээр компани зөвлөгөө өгдөг болдог. Тэгэхээр дизайн хийхээс гадна дизайнер хүн бол зөвлөгөө өгдөг чадвартай болох хэрэгтэй. За энэ бол мэдээж олон жилийн туршлага байх шаардлагатай гэж би бол дотроо бодож байгаа. За хамгийн сүүлийнх 5 дахь нь. За мэдээж энэ бол дизайны үйл ажиллагаа болно. За дизайны үйл ажиллагаа дотор маш олон задарна. За тэгээд өнгө тодорхойлох, барааны тэмдэгтэй боловсруулах, сувлагааныхаа дизайн хээг боловсруулах гэх мэтлэнгээр яг нь болохоор механик ажил буюу бидний нөт brainstorm-аар гарчсан санаануудаа бүгднийг жигдэлж байгаа бичээд за тэрийг яг зөв шугамаа болгоод үндсэн датанууд дээр үндэслээд яаж ялгарх уу гэдэг зүйл бол автоматар гараад ирдэг ийм ажил болчихж байгаа маа. Тэгэхээр одоо бид нар дизайнерууд ялангуяа онгод тэнгэртэй найдах бас тааж юм хийх бас датан дээр онгод тэнгэртэй найдах бас датан дээр ажиллаарай л хэлүүлэх гээд байна. За тэгээд креатив нөхдүүд ялангуяа шинэ ороогүй суудаг хүмүүст бол энерги эрч хүчээ бол амар алддаг тийм ээ. За би сүүлийн үед болохоор маш их ажиллаад нэлээд хичээн юмсан байсан. За 95-аас 90 болсон байсан уу. Тэгэхээр би юу хэлэх гээд нэг хэлээр жижигхэн таны мэдхэн ч гэдэг юм уу тийм ээ. Эрүүл мэндэд хэрэгтэй нэг зөвлөгөө өгье гэж бодоод байгаа. Сүүлийн үед би энэ Movios brandтэй хамтарч ажиллаад байгаа. За эдгээрийн бүтээгдэхүүнүүд бол надад бол маш их таалагдсан. За энэ бол ялангуяа сүүлийн үед бол би бол маш их хэрэгжилж байгаа. Цэнэглэгч гэх брэнд байгаа. За мэдээд савлгааг нь бол би өөрөө өөрчилсөн байгаа. За энэ харагдахгүй болж байгаа юм гэж тийм ээ. За тэгэхээр би юу зөвлөх гэдэг нь гэхээр залуу дүү нартай. За бид нар ажил олж болно. Цаг наргүй ажиллаж болно. Гол нь бидний эрүүл мэнд хамгийн чухал аа гэдэг хэлэх гээд. За тэгээд мэдээж жин юмсан хүн бол ажил хийх чадваргүй болно. За тэгээд бодол сэтгэх нь хүртлөөр болно. Мэдээж харилцагчтай хүртэл уулзахад тийм ээ. Илүүдэлжинтэй хүн яажлахгүй харагдахтай. Тэгэхээр би юу хэлэх гээд нэхлээр дизайнеруудаа, креатив нөхдүүдээ бид нар өсгөлэн гарч байгаа бол бид нар өдөртөө нэг цэнэглэгч шидчихээ. Тэгэх юм бол энэ таны өлийг нам дарахаас гадна дээр нь таныг эдс ходоодонд байгаа ашигтай бактериуд чинь идэвхжүүлнэ. Яагаад гэхээр энэ Movios-ны бүтээгдэхүүн учраас бидэнд маш чухал хэрэгтэй гэж хэлгээд. За ингээд өдөр болгон Movios брэндтэй эрүүл амьдрахын төлөө бүгд хичээцгээе гэж хэлье. За тэгээд бидний влогийг дэмжиж ажиллаж байгаа Camera Rental Mongolia компани хамт олондоо мөн ажиллах баярлалаа гэж хэлье. За бидний ажлыг чин сэтгэлээсээ дэмжиж байгаа. За дэмжихээс гадна маш олон өргөн камер болоод видео бичлэгийн өргөн тоног төхөөрөмжийн сонголттой компани учраас бид нар хамтарч ажиллаж байгаа. За эдгээр компани залуучууд бол маш найдвартай. За тэгээд мэдээж түрээсэлж байгаа төхөөрөмжүүд бол маш өргөн сонголттой учраас бидний ажилд бол маш их тус болж байгаа. За тэгээд би нэг зөвлөгөө бас хэлмээр байгаа. Нэг л их зөвлөдөхгүй болоод байна. За зөвлөгөө өгье. Тэгэхээр ямар зөвлөгөө вэ гэхээр бид нар ингээд 7 сая төгрөгөөр хамгийн багадаа тийм ээ. За тэгээд нэг линз гэхээр 5 сая, за хамгийн багадаа нэг 600 мянга ч гэдэг юм уу. Линзүүд авдаг. За тэгээд тэрийг хадгалах гэж бас боо юм болдог. Бахан гэрлүүд авдаг тийм ээ. Тэгэхээр тэгэх шаардлагагүй болж орчин үед ер нь рентал буюу түрээсийн үйлчилгээ бол маш өргөнөөр нэвтэрсэн байна. За тэрийг маш гайхамшигтайгаар сайн хийж байгаа компани бол Camera Rental Mongolia маа. Тэгэхээр та бүхэн маань креатив нөхдүүд маань тэдний үйл ажиллагааг дэмжиж өөрсдийнхөө үйл ажиллагаанд бол маш бага зардлаар маш чанартай тоног хөрөмжийг түрээслэх боломжтой болсон байна гэдгийг дуулах таатай байна. За ингээд Camera Rental компанийнхаа хамт олонд чин сэтгэлээсээ баярлалаа илэрхийлье. За олон төслүүд дээр хамтран ажиллах байхаа гэж бодож байгаа. Тэгээ бидний ажлыг дэмжиж байгаад чин сэтгэлээсээ баярлалаа. За ингээд миний влог одоо яах гэж юм гэхээр
хэдүүлээ дэлгүүрээр ороод судалгаагаа хийцгээе. За судалгаагаа хийсний дараагаар яг гэхээр бид нар brainstorm буюу санаануудаа жигдэлж бичнэ. За би бол бичгнэ тийм ээ. За санаануудаа жигдэлж бичсний дараагаар бид нар яг гэхээр дизайн зуралтанд орно. За ингээд өнөөдрийн миний влогийн маань хийж байгаа влогийн маань хамгийн сүүлийн процедур маань яг гэхээр дизайн болж гарах юм байна. Тэрнээс өмнө 4 шат дамжиж миний дизайн бол үндсэн дизайн руу орох нэ гэж ойлгох хэрэгтэй. За ингээд дэлгүүр рүү очицгаая. За өнөөдөр хэдүүлээ бүтээгдэхүүний судалгаа юм аа. Тэгэхээр бид нар дэлгүүрт орж ирээд байна. За бидний хийх гэж байгаа бүтээгдэхүүн бол ямар бүтээгдэхүүн вэ? Шингэн хүнс байгаа тийм ээ. Тэгэхээр бүх хүн хэрэглэдэг хүнс учраас судлах шаардлагатай. Номер 1 судалгаа. Тэгэхээр бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр юуг анхаарахыг би товчхон дурд хэдүүлээ шээ байдаг. За энэгээр болохоор ингээд шингэн хүнслүүд ингээд байж байна тийм ээ. Шингэн хүнслүүдийг би бол ингээд хараа явж байна. За энэгээр болохоор бид нар яг төвлөрсөн бидний хийх гэж байгаа савлгаа хараахан биш учраас ийшээ явна. За шингэн хүнсэн дээр за ер нь бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр дизайнер бидний анхаарах чухал юм нь юу гэхээр барааны тэмдэгт байдаг. За одоо энэ чинь Lubimi гэж байна тийм ээ. За энэ дээр 100 gold гэж байна. За энэ бол миний хэрэглэдэг хамгийн их хэрэглэдэг бүтээгдэхүүн байна. За бүтээгдэхүүний онцлогийг бол нүүрэн дээр зайлшгүй тусгах шаардлагатай байдаг. За ер нь бол бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр барааны тэмдэгт за савлгааны дизайн гэж явдаг. За барааны тэмдэгт бол дэлхийд дээр одоо цор ганц бичвэр ч юм уу, цор ганц шрифтээр ашиглах шаардлагатай. За эдгээр бид бэлэн шрифт ашиглаж болно. А тэгхгүйгээр бид өөртөө миний хувьд бол өөрөө зурдаг байна. За одоо энэ артталт нь байгаа ингээд бид тэр гаргаж ирээ хараад тийм ээ. За энэ Lubimi гэдэг бүтээгдэхүүний энэ артталт нь байгаа савлгаа нэг хээ байна. За энэ артталт нь оржсон бүтээгдэхүүний онцлогийг харуулсан зургууд байна. За энэ дээр болохоор бүтээгдэхүүн онцлсон хэсгүүд ингээд зайлшгүй нүүрэн дээр байх шаардлагатай. За эргүүлээ гэхэд артталтын бүтээгдэхүүний бяцхан тайлбарыг яаж хийж болно. За энэ дээр болохоор барааны агуулмж буюу контентууд нь артталтай байдаг. Бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр бид нар бол яг юу хийх вэ гэхээр эхний ээлжинд барааны тэмдэгт хийх юм байна. Хоёрдугаарт нь артлынхын хээг нь хийх юм байна тийм ээ. За зураг орж ирвэл орж ирэх юм байна. Гэх мэтлэн ингэж явдаг. За бүтээгдэхүүн дээр анхаарах зүйл болохоор барааны тэмдэгтийн баг. За мэдээж бид нар эндээс ингээд олон бүтээгдэхүүн байна. Нүдэн тусах ганц бүтээгдэхүүн хүн бол нүдэн тусах уншигдах зүйлийг л олж хардаг. За тэгэхээр бид нар маш олон төрлийн бүтээгдэхүүн байгаа учраас өнгөөр яаж алгарах вэ? За тэгэнгүүт загвараар яаж алах вэ? Гуравдаагт болохоор энэний болохоор эргономик гэж байдаг. За мэдээж ингээд загсанд хийхэд бүтээгдэхүүн байх шаардлагатай. За тэгээд авч явахд бүтээгдэхүүн байх хэрэгтэй. Энд тэнд авч явлаа гэхэд холгоод ингээд цоордгүй байх хэрэгтэй ч гэдэг юм. Энэ болохоор бүтээгдэхүүн үйлдвэрлэлтэй юм бол харах онцлог зүйл байдгаа гэж хэлдэг. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ яах вэ гэхээр энэ бүтээгдэхүүнээс харна. За би мэдээ сагсандаа өөрийн гэсэн судалгааныхаа бүтээгдэхүүнийг эдгээр бүтээгдэхүүнээс яаж өөрчлөлт болох уу гэдэг санаагаа эндээс бид нар олж харах байгаамаа. За хэлбэртэй савлгаан дээр бол иймэрхүү төрлийн бүтээгдэхүүнүүд байна тийм ээ. За тэгэхээр хэдүүлээ савлгаан дээр юу анхаарахыг ойлгочлоо. За хамгийн нэгдүгээрт барааны тэмдэгт юм байна. Манай үйлдвэрлэгч сайн сонсоод авах хэрэгтэй. Барааны тэмдэгт. За тэгэнгүүт бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр юу байх вэ гэхээр дизайны савлгаа. За тэгээ хээ байх нь. За медиа буюу за видео реклам болгох тийм ээ. За тэгээ цаашлаад жижиг анимашн реклам болгох гэдэг юм. Медиа болоо за дарангуул одоо миний фотошопонд байгаа Reborn гэдэг шиг фотошопон дээр хүртэл яаж хэвлэгдэх вэ гэдэг юм. Энэ бүх их зүйлүүдийг промошныхаа материалыг цаашлаа бодож бүтээгдэхүүн хөгжүүлэлтээр явдаг байна. За тэгэхээр хэдүүл ийш яваа тийм ээ. За яг энэ хэсгээр болохоор юу байна вэ гэхээр яг бидний хүсэж байгаа. Одоо захиалагч хүсэж байгаа савлгаанууд нь дээд талаар өргөцсөн байна. За бид нар харьцангуй жижиг дэлгүүрт орсон учраас багахан төрлийн бүтээгдэхүүнүүд байна. За энэ болохоор ийм савлгаатай бүтээгдэхүүн бид нар хийх гэж байгаа. Энэ савлгаатай бүтээгдэхүүнүүд ямар хэв маягтай яаж өргөддөг талаар судлааг харна. Хоёрдугаар болохоор яг уу гэхээр савлгааны өнгө болоод үн за тэгэнгүүт ямар байдлаар дэлгүүрт өргөдөх зохимжтой вэ гэдгийг бас бодох шаардлагатай байна. За ингээ бүтээгдэхүүнээ судалжлаа хэдүүлээ. Тэгэхээр одоо би яг уу гэхээр судалгаанд хэрэгтэй бүтээгдэхүүнүүдээ сагсандаа хийгээд энэ дэлгүүрээс гарцгаая. За бид нар ажил хийж байгаа тохиолдолд бол нэлээд тархины үйл ажиллагаа шаарддаг. Тэр болохоор brainstorm гэж ярьдаг тийм ээ. За бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр brainstorm бол хамгийн чухал хэсэг бас. Тэгэхээр яг уу гэхээр бид нар медиагаа бодно. Бүтээгдэхүүний савлгаа хийж байгаа боловч медиа маань яаж задраад медиа контентууд болох уу? За рекламууд болох уу гэдгээ бас боддог. За дээр нь промошны материалууд бас чайгүй чухал. Тэгэхээр энэ бүгдийг агуулсан brainstorm төлөвлөгөө гаргах шаардлагатай. Тэгэхээр одоо би бол саний энэ California гэдэг брэнд дээр 3 төрлийн brainstorm хийсэн. За эхнийх нь болохоор уламжлалт хэв маяг тийм ээ. Захиалагч нартаа зориулаад уламжлалт хэв маягаар барааны тэмдэгтээ зохиосон байна.
За хоёр дахь нь болохоор яг хөглөөр орчин үеийн тэгээ Pilates design гэж ярина. Хавтгай design зохиосон. За гурав дахь нь болохоор нэлээд ийм арт байдалтай. За тэгээд тэр болохоор HD magic байдалтай brainstorm зохиосон байгаа. Эдгээр маань цаашаа задраад бүтээгдэхүүнжүүлэлтэн дээр медиа болоход маань төлхөө ач холбогдол өгөх хэрэгтэй. Тэгэхээр манай залуучууд ялангуяа манай дүүнер дизайн хийж байхдаа энийг маш сайн анхаарал бид нарт нэлээд хэрэг болох юм. Жижиг төлөвлөд байгаа шүү гэдэг хэлэх гээд байна. За тэгээ бид нар бол хэлээ ядардаг. За brainstorm бол тархины үйлчлэг амар хашаалуулдаг, маш олон зүйл боддог, тэмдэглэдэг тийм ээ. Тэгэхээр энэ дээр бид зарим тохиолдолд ядардаг. За сүүлийн үед болохоор би ядаргаагаа жижигхэн ч гэсэн тайлахын тулд оройдоо нэг багахан борим хэрэглэдэг болсон. За энэ бид нар болохоор яаж гэхээр цусны эргэлтээ сайжруулах гэдэг юм уу? Эргэл мөндөд ач тустай гадна бяцхан тайвширлыг өгдөг. За эмийг илүү жоохон удаашруулж, удаашруулж бодоход нөлөөдөг. Тэгэхээр би энэ Говьтай аймгийн за Монголд бол номер 1 гэж би ярьж байгаа. Хамгийн анхны виски 1967 оноос хойш Монголд үйлдвэрлэсэн виски байна. За энэ болохоор Bigger гэдэг брэнд байна. За мэдээж энэ Bigger брэнд анх удаа ямарч үзээд маш таалагдсан болохоор савлааг нь өөрөө зорж хийж өгсөн байна. Тэгэхээр бид нэ заримдаа тохиолдолд завсарлах авах шаардлагатай болдог. За тэр үедээ бид нар Bigger брэндийг хэрэгжилж байгаад бас таатай байх юм болов гэж бодож байна. За скетчүүдийн тав хүнд сонирхолтой. Захиалагч маань дараагийн дугаар дээр ямар загварыг сонгохыг бүгдээр харцгаая. За мэдээж ямар нэгэн үйл ажиллагаа хийхэд дэмжлэг маш чухал байдаг. Та бүхний дэмжлэг бол бидний хийж байгаа влогийг дэмжин Facebook болон Facebook хуудсан дээр лайк болоод subscribe дарахыг маш том дэмжлэг болох юм шүү. За ингээд дараагийн дугаар хүртэл баяртай.